хаалт юм аа. Ямар хуйлан дээр тийм байна? 3 3-аар гээд. А тий орцсон юм уу? Сая. Хэзээ орцсон? Би одоо мэдэхгүй байл. Тэгэхээр би юу хэлэх гээд байгааг үгүй л гол нь асуулын гол нь мон би чи Монгол судлалын одоо чиглэлээр тогтоолын цэцлийн өргөн батлуулж исэн үний үед энэ Монгол хэлний тэр дундаа Монгол бичгийн энэ хуулийн дээр их анхаарч байна. Тэгээд энэ нөхцөл байдлыг ингээ харахаар Монгол хэлний тухай хууль гिचгээд Монгол бичгийн тухай хууль юм шиг ерөөсөө логикийн хувьд ойлгомжгүй байна. Одоо жишээлбэл хос хэлтэй улс байдаг шүү дээ. Финланд ч гэдэг юм уу те. Тэрэн шиг одоо юу гэдэг манайх ч одоо казак Монгол гэдээ хоёр хос хэлтэй юм шиг байгаа шүү дээ. Яг уу юу гэдэг би хоёр үндэстэн гэдэг утгаар нь яриад байна л да. Тэгэхээр бид нэр хэлний тухай хууль яриад байна уу? Эсвэл бичгийн тухай хууль яриад байна. Энэ бол нэгдүгürt нь хамгийн том одоо юу гэдгийг санаа тавихстай асуудал. Ягаад гэвэл ер нь тусгаар тогтнолын чинь гол зүйл чинь газар нутаг, хэл, соёл, хүн ам гэж явдаг штэ. Тэгэхээр энэ хэлийг өнөөдөр тусгаар тогтнолтой холбож байгаа энэ үед маш одоо юу гэдгийг яхуур авч үзэж, тал талаас нь хилцүүлэг хийж, ард өмнөөсөө санал асуулга авч ингээд ядаж аль хэлээр аль бичгээр бичгийг нь ард өмнөөсөө асуугаад үзчмээр байгаа юм л да. Шин бүх нийтийн санал асуулгын тухай хууль гэж манад хэрэгждэггүйний хууль байдаг. Гэхдээ тэрүүгээрээ та аль бичгээр хэрэглэх вэ гэдэг нэг туршаа тэр хуулиа одоо нэг хэрэглээд үцмээр байна шүү дээ. Би бол энэ хуулийг хойшлуулад харин тэр санал асуулгын тухай хуулиараа нэг явуулаад үцчмээр байна л да. Яагаад гэхээр оо бид нэр кириллээр бичнэ Монгол бичг нь хэрэгтэй гэдэг. Гэтэл одоо хүн амын чинь бараг 80% нь кириллийг арай их сурж яхад юу Монгол бичг мантай гэдэг. Төр нь хүртэл одоо энэ хуулийн дээр байгаа үст дээ. Төрийн төшмөл гэдэг зүгээр төрийн төшмөл гэдэг нэр арай гоёдсон баг л да. Үг үсгийн алдаа засагч гэдэг нэр томьёо эргэлээд үг үсгийн алдаа засагч гэдэг ажлын тоотой албан тушаалтай байна гэдэг чинь тушаалтан тавина гэд заачхал шударга бахал гэж би хараад байгаа юм л да. Нэг бичиг хэрэгэ ажилтан гэдэг чинь үг үсгийн алдаа засагч биш л дээ. Нөгөө Монгол гадаад дотоод янз бүрийн сургуулаар яваа дээрээс нь нөгөө их хэлээрээ бичиж мөр нөгөө кириллээрээ бичиж чадхаа болсон хүмүүс чинь өнөөдөр төрийн бичгийг одоо юу гэдэг гаргахтаа үсгийн алдаа гаргачихвэ гэд тэр би хүмүүсээр шалгуулъя л гэж тавьж байгаа гэж хараад байгаа юм. Тэгэхээр кириллийн сонгохгүй, латиний сонгохгүй, эсвэл одоо юу гэдэг уугурчнаа сонгохгүй, хоёулын сонгохгүй гэдгээр санал асуулга асуучмаар байна л да. Соёлын сайд юм яриад байна уу юу? Яагаад энэ чинь үе дараатай явна гэж гараад байгаа үст. Соёлын сайд яахан соёлтой байл л да. Тэхүү. Би тэгж гуйж байна. Яахан бас соёлтой байхгүй. Энэ чинь хүн үг хэлж байна. Тэгэхээр миний одоо хэлээд байгаа гол санаа бол бүх нийтийн санал асуулгаараа энэ явуулах ёстой томоо. Энэ газрын хуулиар жишээлбэл та нар газрын хуулийг оруулж ирэхтэй тийм ээ. Газрын тухай хуулиар юу хийснийг та бүхэн мэдж байгаа. Гад бэлчээрийг хувьчлна гэж ярьж байгаа. Тэрэн шиг өнөөдөр газрыг нь дураараа та нар бэлчээрийг өвчлнө гэж байгаа шиг, хэлийг нь бас хувьчлна гэж байгаа шиг иймэрхүү байдлаар түрмгийлж болохгүй. Тийм түрмгийлсэн зүйлээ болоод харин энийгээ эргээд ард түмнэрээ хилцүүлээ. Тэгжээж энийгээ хилцүүлээ. Ийм саналтай. За бас хөө гүшүүн хилцгээ дэмжихгүй байна. Отгон баяр гүшүүн мэдээ дэмжих учраас үг хэлэх хэрэггүй зүгтэй. За отгон баяр гүшүүн дэмжих учраас үг хэлэхгүй. За гурван гүшүүн дэмжиж нэг гүшүүн дэмжсэнгүү. Үг хэлж дууслаа. Ер нь бол яарахгүй сайн судлах сонгогчтойгоо уулзаж асуух зэрэг зүйлүүд байгаа учраас энэ чуулга нарлаа энэ хууль гарахгүй.